6 нэр дэвшигч, 7 нэр дэвшигч байгаа юм байна. Тэгээд энэ олон нэр дэвшигчээс удаасыг тухайлчих басах. Би байнгын хорооны даргаас нэг ганц зүйл асууя. Ер нь Монгол улсын эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэдэг зүйл өөрийг нь одоо яг яаж үнэлж цэгэндэг юм бэ? Энийг тэр эмчлүүлэгчдийн сэтгэл ханамж ямар байгаа гэдгийг үнэлдэг, цэгэндэг, дүгнэлдэг, эренбэлдэх тийм харьцуулдаг үзүүлэлтүүд байна уу? Ягаад гэхээр яг одоо Монголд бараг одоо дэд шатлын эмнэлэг гэдэг, 3 дугаар шатлын эмнэлэг гэдэг, эмчилгээ үйлчлэгээ гэдэг зүйл бараг тэр Солонгост, Хятадд, Тайландд байх шиг байна. Яг одоо нөхцөл байдал дээр эмчлүүлэгчдийн сэтгэл ханамж гэдэг зүйл өнөөдөр яг ямар байгаа? Энийг ер нь харьцуулсан тоон үзүүлэлт аргачлал энэ дээр яг юу байдгийг. Хоёрдугаарт нь түрүүн бас зарим гишүүдийн үгэнд гарч ийн энэ эрүүл мэндийн салбарын засаглалын асуудал. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар гэж байх шиг байгаа. А тэгэнгүүт тэд нар өөрснөө захиалгаа өгдөг, тэд нар өөрснөө үйлчлэгээ хотдож авдаг. Өөрснөө мөнгөө төлөөд өөрснөө өөрөө өөртөө үйлчлэгээ үзүүлчихдэг. Тэгэхээр энд чинь ямарваа нэгэн тэр нэг засаглалын асуудал, үр ашигийн асуудал энэ тогтолцооны чинь цаана байхгүй болчиход байна. Энэ тогтолцооны цаана засаглалын үр ашигийн асуудал. Тэгэхээр энийн дээр яг энэ хариуцсан байнгын хороо нь өөрөө энийн дээр ямар бодол санаа дүгнэлттэй байдгийн. Тэгээ төгсгөлд нь эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл, эрүүл мэндийн даатгалтай холбоотой баахан өөр авлагын асуудлууд эргэддэг. Капитал банк, Чингис хаан банк, үндэсний хөрөнгө оруулалтын банк гэдэг юм банкудаас баахан өөр авлагын асуудлууд эргэддэг. Энэ өөр авлагын асуудал өнөөдөр яг ямар төвшөнд байгаа вэ? Эдгээр дээр хариулаач. Байнгын хорооны даргаас нь тэгээ дараа нь тодруулъя. Заахан хэрлэг. Байнгын хорооны дарга. За анууд ч бүр учраа анууд ч нийгэм бодлогын байнгын хорооны дарга. За, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний талаар асуулт асууж чинь зөвхөн гэрэл гүшүүний асуултанд хариулъя. За, нийгмийн бодлогын байнгын хороо бол энэ эрүүл мэндийн салбарт хийсэн гүйцэтгэлдээр үндэслэн энэ санхүүжилтийн асуудлыг хэрэгжүүлэх тал дээр бол бид нар байнгын одоо эрүүл мэндийнхаа яам засгийн газартаа хамтарч бол ажиллаж байгаа. Та бол анзаарч байгаа бол 7 хоног бүр нийгмийн бодлогын байнгын хороон дээр энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн тохиргоо тохируулах тал дээр бол бид нар байнгын одоо сонсгол мэдээллийг авч за тэгээд чин зөрг сайд бол энэ шинээр нэвтрүүлсэн гүйцэтгэлийн санхүүжилт тохирохгүй байгаа зарим нэг сумдууд дээр бол яралтай шин одоо тохиргоонуудыг хийж тогтолцоог одоо сайжруулах тал дээр бол зогсолтгүй ажиллаж байгаа. За сая бас их хурлын даргаын эмийн төр хорог байгуулсан талаар ярьж байна. За эмийн төр хорог утгахгүй бас учрал сайд ажилласан тайлангаа бол улсын хурлд тайлагнана. Ингээд бол эмийн төр хороо цаашдаа бас үйл ажиллагаагаа үргэлжлүүлэх хэсгийг бол их хурл дээр ингэж шийдэж явах юм аа. За ер нь бид нар энэ их хурлын эрүүл мэндийн салбарт хийсэн нэг том одоо ухарч болохгүй зүйл бол энэ эрүүл мэндийн гүйцэтгэлдээр үндэслэн энэ санхүүжилтийн тогтолцоо юм аа. Тэгээ энийг бас зарим одоо гишүүд маань зарим хүмүүс бас мэдлэг мэдээлэл дутуугаас энэ ерөөсө болохгүй тохирохгүй байгаа юм шиг одоо ийм зүйлүүдийг бол бас ярьж байгаа. Тийм учраас бид нар энэ гүйцэтгэлийг бол бас сайжруулах тал дээр илүү одоо анхаарч цааштай ажиллах нь бол зүйтэй гэсэн ийм байр суурьтай байгаа. За энэ эмдүүцийг байгуулах нь бол маш чухал үүрэгтэй таврын мэдж байгаа. Энэ эрүүл мэндийн даатгалын үйл ажиллагааг одоо явуулахын тулд эрүүл мэндийн үндэсний зөвлөлөө бид нар бас яаралтай байгуулахгүй бол үндэсний зөвлөлийн гишүүдийн одоо хинхийнх нь ажиллах хугацаа дуусчаад ингээд явж байгаа гэдгийг бас танд хэлье. За эрүүл мэндийн үндэсний зөвлөлийн тайлан жил бүр сонсдог байгаа. За эрт 7 хоногт түүний дараагийн 7 хоногт бид нэр эрүүл мэндийн үндэсний зөвлөлийн ажилласан нэг жилийн тайланг бол бас бид нар байнгын хорон дээр сонсох ийм одоо чиглэлтэй ажиллаж байгаа. За өдний зөвтгөл гүшүүнд одоо уулзъя. За байнгын хорон дарга биний асуулт хариулт төрбөр ингээ хоёр өөр тишээ явчлаа л да. Би тодорхой асуулт асуусан л да энэ. Эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ гэдэг зүйлээ яаж үнэлцэгэндэг, яаж харьцуулдаг, сайжирч байгаа юм уу, жирч байгаа тэр эмчлүүлэгчдийн сэтгэл ханамжаа яаж үнэлцэгэндэг юм бэ Монгол улсад? Бусд орнд яадаг юм бэ? Энд чи одоо нийтээрээ сэтгэл ханамжгүй байгаад байна аа. Энийг ер нь тийм үнэлдэг, цэгэндэг арга гаргачлал харьцуулдаг сайн муу гэж үздэг зүйл байна уу? Өсөж байгаа, буурч байгаа гэж үздэг зүйл байна уу гэж асуусан. Хоёр дахь удаатан дээр засаглал
тэр эрүүл мэндийн даатгалын зөвлөлд чинь яамныхаа харья. Дахиад энд байгаа зөвлөлөөс гадна ерөнхий газар тэгээд санхүүжүүлэгч худалдаа авахч чинь нэг карманд байгаад байна. Энэ засаглалын тогтолцоо чинь зөв юм уу буруу юм уу? За 3 дугаартан тэр нэг өөр авлага банкуд дээр байсныг баг өөр авлага гэсэн тэр чинь төлөвдөж байгаа юм уу? Эдгээр дээр ингээ мэдээлэл өгөөч гэсэн та шал өөр юм яриа явчлаа. За ануучин шүүрэлээ. За ануучин дараа хариулна. За таны саяны асуусан энэ зүйл дээр эрүүл мэндийн даатгалын хууль утгагүй орж ирэх хэвээр. Энэ хуулийн хүрээнд бид нар энэ эмдүүц хэрхэн ажиллахын, харьяалал нь юу байхын тогтолцоо нь яаж авахын гэдгийг бид нар энэ хуулиараа шийдэх хэвээр. Тийм учраас улсын хурл нийгмийн бодлогын байнгын хорооны зүгээс эрүүл мэндийн яам засгийн газарт бид нар энэ эрүүл мэндийн даатгалын хуулийг яаралтай оруулж ирэхийг бол бид нар байнга шаардж ажиллаж байгаа. За намрын чуулган гэхэд бол оруулж ирнэ гэдгийг бол бид нарт хэлж байгаа. За энэ эрүүл мэндийн сэтгэл ханамжийн асуудал гэхээр би танд түрүү хариулсан. Энэ юу нэр иргэндээ хүрч ажилладаг, иргэн бүр сэтгэл ханамжтай байдаг, хүсэж байгаа эрүүл мэндийн үйлчилгээгээ авдаг болохын тулд бид нар энэ эрүүл мэндийн гүйцэтгэл дээр суурилсан санхүүжилт гэсэн энэ тогтолцооны өөрчлөлтийг хийсэн юм а. Тэгэхээр энийгээ бид нар сайжруулад, тохируулад явах шаардлагатай. Тогтолцооныхоо гол бодлогын өөрчлөлтөө бол хийцэн гэдгийг бас танд хэлье. За Капитрон банк болоод энэ эрүүл мэндийн даатгалын сангуудтай холбоотой үр авлагын асуудлуудыг бид нар нийгмийн бодлогын капитал банк уучлаарай. Капитал банктай холбоотой асуудлуудыг өнөө онуучин гишүүнээ тэр хян шалгалтын төр хороо тайлангаа улсын их хурлаар танилцуулаад цаашаа ажиллах хэсгийг шийднэ гэж байхгүй шүү дээ. Тайлан танилцуулснаар хян шалгалтын төр хороо татан богцон тооцно гэж байгаа шүү дээ. Тэрнээсээ өмнө тэр хян шалгалтын төр хороо эмийн зөндөө асуудал байна гэж ярьсан. Тэр сонсгол энэ төр хийх хян шалгалтын бусад арга хэрэгслүүд 5-6 арга хэрэгсэл байгаа. Асуулга асуултаас ахуулаад ядаж байнгын орон дээр сонсох тоххой надад судлаа. Тэгээ тайлан тавьчих юм бол их хурлаар шууд татан богцон тооцно. За даваа жанцгийн сар ингээл шүү.